Бөрөлгөөд ойг жанцан гигэнтэмбэр дөрч өдөн сахиусны дүрд ховлсон тэргүтэ түүхийг өгүүлөх цог төгөл төр шамбал лам багш лугаа ялгал өгөө зөөлөн хийгээд догшин манчир дөрчин бичрлэр мөрөгмөй этгээг нүү тотгорийн хаан их нүү дээд ордын хатны энгү тунгулгаас төрсөн догштын харшдор эрхэм лагшин бийн хотманлын Язгуурийн таван дор чүгдэн бэр эрхэм нөхөдсөлд хот болгод нугуудыг агшин төдэд төгсгсөн дор магтмуй хэмээн бидний өвөг богд болох дагбу гасан хайду бэр дөрчүгдэн сахиусны тахилхын магталд шүлгэлэн айлцны утга бол баас магтлахын утга та шүгдэн сахиус бэр үрдэн олон төрөлдөө ирээдү цагт тогшон хүчтэй их сахиус болох андага авч Тааллыг үүсгэснэн цаг угаа буусан бөгөөдл шууд утгата экзекьюшны урд төр бүрөлгүүд ажирансан гигантник цаг төрийн гинтийн шалтгаанаар төвдөө дисрэд буюу тв өдрөгч тэргуудэл унс төрийн зандалчтын төсхүйе бэрх ата хорслон ууднаас онол ирдэн өндөр тажирсан их баатарлаг бодцодвал амын тааллыг дөгшрүүлэн бүрлөгж Югтуугсэн шалтгаанаар түүний ариун сүнс хүчин төгөлдөр сахиусны дүнд хуйлсан төрөл ахын зохиолыг үзүүлсэн түүх бол баас эцэг юм уу манаа гариг иргэсэн 30 хилэн хүйтний аймгийг захирч нэгэн болох тотгрын хаан винаяга буюу бидний мэд их алдраар ганиша хэмээх бэрх тогшин эдийн тэнгэр хийгээд их юм уу дээд орчлонгийн хатан буюу Ертэнцэд алдаршсан алдарн болбаас Умаа охин Тэнгэрийн хүү болон Мендэлжэ. Эцэг Ганиша Сахиусыг эдийн Тэнгэр Сахиус болон эртнэс энэтхигийн Махаседа болон Бандтанар болоод цасдын орон болон Монголын богд нар шүтэж ирсэн бөгөөд түүний Нандин шүтээнүгүүд болон өвдсийн эмгэгтэл бод Тахлаг зан үүлийн олон олон ном зохиол эдгөө хүртэл үлд дөрөд он оржсоор буй. Тэндээс залуу сахиус тэрээр урдын онл эрдмүүд хийгээд их тогшин сахиусны эд хүчин агуу болоод замбуу төвдөр заларч анхны дөр төвдийн засгийн газар болох бодолоо ордон хийгээд нийслэл ластор аюумшигт үүсгдэл олноор гарч урдын зандалчд болон шашин амьтнд хортой олон төрлийн хитнүүд амаа ягуутгах элдвэмүүхлэр өхөх аянга захилгаанд товроглуулах өөр хоорондоо алалдан цэмцэх тэрвүүтэ олон олон шалтгаан болсон ба тэр үед төвтийн засгийн хүсэлтийн дагуу тавдугаар далаал ам болон нэгмавийн ихэс лам нар цуглаж Хатуу үлийн үднэс сор гаргах балин хаях джинсрэг цутгах элдвүүл хийсэнж дийлжис чадсан бөгөөд эцэд нь 5д давар далаал ам лусан замц бэр уртын номын садан бүрлгүү дагу жанцэн гігантник 50 саяр хоот түүний гігант сүнс тогшин сахиус болсон ба номын сахиус болох цаг лугаа буусныг таалж их сахиусын дор Төвдийн 7 нутгийг өргөж их хаан хэмээн өргөмжлснөөр должил буюу долын хаан хэмээн алдрыг өргсөн хийгээд ихэд намжлал өргөж бас хүү их номын сэхүүсний эрхшээл өчөж үйлсийн захаас зохион сайрахсан ануийн хум угаас сүндэрлэн бүтсэн хоосон чанарын үл хөдлөх бөгөөд ундрам бадрах хатуу төгс хүчин чадал цахилгааннаас түргэн сайн мууг ялган үүлдгч баатарын суудал сайтар төгсснэг сар үгүй чин сүжгээр өрн залснаар энэ орноо ажирн сойрох машд гарсан тойны ховь ёс төгөлдөр хийгээд алтан малгаа тэргуундэ чимсэн мохош шүгүү бэрэ баруун моторта далайсан ба зүүн моторта хүмүүний зүрх барьсан ло карт тэргүтэ элдв үнэлгийг унэн сойрхоод луус үхээр тэргүтнийг номгтгом зохиогч чамдор мактмоё Тангаргийн даагаврс сэлт дотоод гадаад нууц горын тахил балин хийгээд толдон үзгийн тахилын чуулган эрдэс бодис элдвийг бэлтгэв урд өөрийн хүснэр өчөөхөн төдий Утгын өмүүлсэн хийгээд учрах тогшин музигдлыг эс хариулан намынчлал өчмөө Идгөө би хий сэтгэл гуривын үднэс бишрэн магцснаар эгнэгт багшав өглөгийн эзэн нөхөдсөлт бид бүхний сайн нэгэн саашааж хөхүүлэн муугн зэмлэн донгодох хийгээд саар шүгвээр шашин төрийг шин сарн адил мандуулэн зогөө өөр бас санааны хэрэг утга бүгдийг хотрол үгүй сөндөрлүүлэн бүтээх үн мөнхийн өрөөл талбиссанчлан төрөл үгүй хайрлан сойрхоод хүслийн хангахч галбараасан мод урган гарсанчлан хит хойчд лам горын эрдэн бэр авраг сахих болтугай хэмээн айлцэн энхүү алдарт түүхэн зохиолыг эдгөө эль сахуусны эсрэг Эл төв баширыг өгүүлэгч төвдүүд октос үл өгүүлэхин сацуу 5 дугаар далаа ламын альдрыг хуурмагар барьж толчл буюу төвд зуудлаар толгень химэн дуудаж ахуйда түүхий гойлон төвдүүдээ самууруулаад зогсохгүй дэлхийн олон орны буддын шашинтнуудыг хагаралдуулаад ялангуяа манай Монгол орнд шашны хямрал үүсгэх санаа тэдний улс төрийн санаа мөн бүр должил хэмээх альдрыг нь хүртэл тайлбарлах үгүй бүгд чөтгөр мэтээр замбраагууд үү үдүүлгээр холонтой ярснаар мэдлэг мөгснөгүтэд буруу утгаар ойлгохдох болсон ягаад ийм санаа зориг өвөрлөн хэмээвээс эрт цагаас төвдийн засаг баригчд монголчуудад атаат сэтгэл өвөрснөр ирсэн ба Монголчуудын багш гэгэнтэн бүрэлгүүд агуулсан хувилгааны сэрүүн тунглаг цаг хийгээд хойно эх номын сахиулсан болсон учраа түүний эрдэм мэл цог зал дор Атархан 400 жил дарга хэмээ хичээсээр үдэг хүрсэнч ерөн Монголчуудын оюун санааны нэгдэл соёл уламжлал төрт ёс шашин соёл тусгаар тогтнол эв нэгдэл Улам улам мөрөгжнө дэлгэрч хүчн төвс болох вий хэмээн атгах санаа агуулсны тод илрэл мөн хэмээхнө түүхэн сурвалж бичгүүдийг хавсарсан судалт үзвээс тодхон үзгэддэг бөгөөд мөсмөний бичсэн томьёолшго номын 1дүгээр ангийн 13 дугаар бүлэг Галт туул мист таладор гээсэн хутагт хэмээх буюу манай өндөр гээний тухай бүлэг өвдөгийн газар зүүн уулын шатрын өргөдд Азийн өндөрлөгт орших Монголыг болон өндөр гигэнийг юу гэж харж хинээр эсрэг тавьж нүүж байсан тухайл өлмжгэн тодорхойлсон боё Түүгэрч урд цагт дөржүгдэн сахуусыг Монголын богднар болон эксмиргдүүд хутагт гигэнтэн нүгүүд химжээ төгөлтр сахуусар залж шүтэж ирсэн ба Халах живцэн дом дөрөвдгээр багд болон Ялангуяа найм дахь багд хаан бэр шашин төрийн Чожон сахиусаар шүтснээр Монголын тусгаар тогтнол амраамгын хүмүүнийг эрхчлөлөө хамгаалж чадсан хэмээн олон өвгөн багш нарын аман гэгээс санардж байсан ба түүх сурвалжнуудыг шүүн үзвэс тодорхой байдаггүй бай. харин төвдийн шашин болоод төрийг идээрхэг ботонго нойтууд төвдийг дөрөөтулаа зохсохгүй уус орноо алдаад эдстор цагаачлан ахуудаа хүртэл их баатарлаг бодсод ба бүрлгүүд ав гэж онцэн гигентэн болон түүний сахиусан луга хуйлсан дүр дөрж шүгдэн атхаглан гутаасаар эдүгэ дөрөөтлэн маран болоо зогсохгүй олон уусодж нэр хүнд нь унсаар бов Темийн шалтгаанаар төвдүүд улс төрийн өрөвд гарч ирэх ганц арга нь Монголын оюун санааны нэгдлийг хагалгам бутаргахуйн тул дөрчөгдэн сахиусны асуудлыг хуурмагаар хурцтуулж оюуны болоод эрдэм соёлын дотоод үнэт зүйлсийг ичгүүргү өгөөсгөн боожэ. Яагаад гэвээс дөрчөгдэн сахиусыг Монголд нэр үгүй арчиж хаяад Шашин соёлын даргалаагүй болгож Монголын шашныг өөртөө бүрэн гартаа оруулж удирдж чадвал ул, Монголын улс төр эдийн засг төргүтө бүхэл салбарт гар дүрөх боломж олдно. Цаашлаад бусад улс орнуудтай эн зэрэгцэж улс төрийн тавцанд гар н хэмээх эцйн зорилгоо тээж буйн илхин харагдж буй юм. Монголчууд түүхэнд Дорч өгдөн сахиусыг доромжлон гутаах бүхэл муушах үйл өчүүхэн төдэж байгаагүй ба энэ асуудал өгөн багш нарыг бүгдийг насан өндөр болж жанч хасны дараа буюу түүхэнд анх удаа 2010 оноос нийтд ухулагдж ирснийг оюун төгснүгүүд магад та төлтөж буй. Тэм учра мана нийт монголчууд болоод ялангуяа монголын Поттем ховрууд болон сүсгэтэн арт олон үн дээр нарийн сэрэмжийг агуулх хэрэгтэй бөгөөд үүх түүхэ ухаж шашны гүн ухааны дотоод мөн чанарыг сэтгэлтэйгээр нийлүүлэх хэрэгтэй хэмэн ухагдан ийм бөгөөс манай Монголын соёл боловсролын үлгэр жишээн төвдүүдэд хүртэл ямар нэгэн хэмжээгээр хойчийн тус гарах вэ Монгол улс хүчин төгөс амраамглан эв нэгдэл эрдэм соёл эрүүл сарул хэд баялаг эргтгэш эгүүрд оршин байхын хойд урд хөрш гөрн нүгүүд ба цаашлаа дэлхийн улс орнуудад тустай ингснэр дэлхий дахин тустай их дэлхийн амглан байваас манаа гарг эргэс болоод цаашлаад тоолж томшгүй ертөнц төр тустай хэмэхийн утгыг ухаас их болсон 6 зул хамаг амтэн хэмээхээр тэргүүлж бид өдөр бүр амандаа айлддаг уншлах нь үг төдий бос утгатай ойрших гайхамшигт соёл эрдэм гармой төрж хэмээх нэрийн утга болвоос шууд дуун хөрвүүлгийн утга нь очрох хэмээх ба энэ хүү нэрийн гадаа утга нь арга хэмээх бөгөөд дотоод утга нь дэд амглан хэмэдэг бас дэд амгланг үүсгэхвийн арга хэмээн ухаж ойлгож болно шүгдэн хэмээх алдарн хүчин төгс буюу хүчин төгөл төр хэмээх утгатай хагаад их муутрийн хүчин химбээр давж үл чадахын янгоо хүчин буюу маха муутрийн хүчин төгөл төр хэмээх утгатай ба бэлэг хоосон чанарыг бэлгэдэснээр угтаа дөрж шүгдэн хэмээх нь арга бэлэг хэмээх Гүн нууза утхыг агуулсан учраа үгийн цаана үг боо утхыг цаана утга боо хэмэн дээд богд нарын аман гэгэнээс айлддаг ажгуу. Чингээд дөрөвдгээр богд халах живцэн дом ботгод боёо аврал итгэл очир дор лувсан төвдөн уан чиг жигмэг замс бэр айлцсан. Их хаан очирын хүчин төгс дөрчүгдэнгийн балин өргөл цог төгөл төр Шамбал Оршивай хэмээх энхүү гайхамшиг төхөлийг чин зөвтөн бүгдийн оюуны билгийн сонордор өргөн баривас юм. Цог төгөл төр Шамбалын орны эрхэм дээд Тэнгэр удам горын орчлондор өргшөөн алджасыг тайлагч улаан жадад ухаан толн мэрэгдийн оюуныг тодорхойлогч хүрээний номын сахиулсны чуулган Оо хаа дөрчүгтüm мен о нөхөдсэлтэр эдгөө янагш морилх тун баясаглан төрүүлэн үулдэгч зогстой тангаргийн эд бодс хийгээд багтам ялангууд сайн мрд харш цагаан улаан бална тахлын чуулган барагдаш шүгэй мах ясан эдэний сүмбэр уул хийгээд сүнн далайдлийн бадрангуу хүслийн эрдэн бүгдийг номын сахуулсан дор ургуүй таалам байсан болгоож суралцах сонсох санах бясалгалхуй хийгээд тансаг номлол бүтээлийн тийм ариун үйлсийг аривдахх үд болоод тэдгэрийн нийтлэл шалтгааныг аривдуулж харшлагын шалтгааныг арилгах тун билег бэлгүүний гүн дэлгэрэнгүй бодмүрийн нөхөр болон зохиох тун Бидний гурван суртгаалд өгöldөр алс шар дуваазыг барьсан бурсан их чуулганаар энхүү орноо огот дүүргэх бөгөөд булц цаг бүхнээ номлол бүтээл үлдснээр орчлонгийн хязгаар хүртэл бууршгүй чаддаг чинь шашин 10 зүгтэй дэлгэрхийн өлзий худаг орших болтугай химээ хүүнийг аврал итгэл очир даэр Усан төвдөн анчиг Жэгмэд Жамц балсамбо буюу сайн аюуд чадгчийн шашинд а юм шүгүүгээ далайн сайн цогт бээр олон мөргөдийн тодорхой ойунд сургуул хэмээх лосоолын датсан байгуулах үед айлцсан агаад үүн дор нэгэн шат тасран утсан байсан дор хойно улаагч нь дахиад жил датсангийн уншлагыг шинээр эмэгтэх үед Номлол бүтэлийн тийм ариун үйлсийг ариутгагч тэнцэл шүгөө зэрлэгэн ач тусд 180 хан Манду ширийн алдрт бээр нэмж зойрхсон балаа. Энэхүү зохиол дөрөвдгээр богдын сүмбэм зохиол болоод завад амдын лусан даян гигантны эмэгтэсэн хоёр бод дөрчүдэн сахуусны Пэвөн буюу өвдс зохиолын эмэгтэлд айлцсан бэ. Эл зохиолын төвч агуулга болвоос очрын хүчн төгс дөрвч шүгдэн сахиулсан өмөрд шамбын орон буюу гадрын шамбал болох манай Монгол улсын эрхэм дээд их тэнгэр буюу их сахиулсан бөгөөд гурван орчлондор эргэшэн хэмээх нь саг садын салаа буюу гадрын доорх орчлон гадрын дээрх орчлон тэнгэр дэх орчлон Гурвийг өгүүлж буй ба бас хуу дээрд үрдсэн эх номын хүрээ гандан хийдин гунгаач айлан датсангийн номын сахuus хэмээсэн утга их сахuusн түүнийг урин дуудаж дотоод гадаад нууцын элтэв тахилаар тахиж үйлсэд даатгаж буй хийгээд ялангуяа дээдний номын гүн үзэл эрдэм соёл төгс нам ховрог тэргүтэ альва төрлхэднийг аривтаг алмид харшлагын шалтгаан нуудыг арилгаж нийт төлө шалтгаан нуудыг бүтэж тангарагтн нуудыг сүудэр мэт даган хамгаалж авах ба тэдгэрийг бодмор буюу боломсорын туулсан баатарлаг явтал дор орж туулсан бурхны хутаг эрднийг олох хүртэл нөхөрлөн зохиох хэрэгтэйг чухалчлан өчсөн ба орчлонгийн амтан бүхний амглан жаргалангийн Уг болсон Бурхны шашин 10 зүгтэй дэлгэрхийн их дөнгөн ёолыг тайлвжэ. Дараагийн дугаард их баатарлаг бодсод ба аргад мэрэгэн дөрчөгдөн сахиусны эрдэм үз ач тусыг өгөх болмоё. Гэвч мөс миний би номын завсралд орших тул өчүүхэн саатад та бүхэнд үргэлжлэлгийг өгүүлмэй.